хөгжил ирэхгүй. Оновчгүй тамилгаанаас мэдлэг чадварын хомсдол үүсдэг. Мэдлэг чадварын хомсдлоос энэ мэрэгжлийн бос шийдвэр гараад байгаа. Мэрэгжлийн бос шийдвэр маань бол юу гэхээр цаашаа хөгжихгүй. Тийм учраас ер нь засгийн газрын бодлого энэ цааштай энэ томилгоон дээрээ ямар байх юм бэ? Тэр мэрэгжлийн дадлага туршлах ёс зүй олон талын юм гэж бид ярьдаг шүү дээ. Энэ маань одоо ямар байх юм бэ гэсэн юм хоёр дахь асуулт байна. Энэ ягаад ингэж асуувал байх гэхээр энэ 30 жилийн хугацаанд бид нэг 14 тэрбум долларын дотоодын нийт бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна л да. Нэг үе одоо бидний шинэ жил 60 орчим тэрбум долларын дотоодын нийт бүтээгдэхүүнээ 2020 онд одоо үйлдвэрлэнэ гэж шуугиж байсан. За нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүнээ 3900 доллар. Дундаж давхар одоо дэлхийн банкны тооцсноор бол 12% гэж байгаа. За бид бол энээс том тоо гэлдэг. Хүн амын одоо олонг 30-40% нь ядуурлал орцсон. Цалин тэтгэвэр бага. Ажилгүйд л өндөр. Баялгийн менежмент муу. Ийм л одоо байдалтай байна л да. Тэгэхээр энийг одоо цаашдаа энэ ягаад ингэж хөгж цаашаа хөгжихгүй байна гэхээр зэрэг нэг хэсэг одоо миний тоосж байгаа бол энэ томилгоо оногчгүй байгаа юм аа. Тэгэхээр энэ дээр энэ ямар юм байна энийг хэлээч гэсэн ийм зүйлийг асуух гээд байгаа. 2010 оны тооцоогоор Монгол улсын газар доор Менделеевийн бичлэг системийн 111 элементийн 67 нь байна гэж. Тэр Панис Айсаа гэдэг одоо сэтгүүлд 2011 онд Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн 50,000 доллар байна. А эрдэс баялагийнх нь 1.2 их 80 доллар байна гэж. 2020 оны дотоодын нийт бүтээгдэхүүн нь 67 тэрбум доллар болно гэж ингэж тооцож байсан. Өнөөдөр бол 14 тэрбум доллар болно гэж зорилт тавиад ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол юу гэхээр энэ баялагийн менежмент одоо буруу байна гэж. Монгол улсын одоо хөгжлийн потенциал бол асар өндөр. 3.3 сая хүнтэй аяхуугаар ихний 8-д ордог гэж байгаа. Тэгээ энийг ингээд хамруулад ингээд тооцохоор баялагийн менежмент Монголд одоо маш буруу явж ирсэн тал холбоотой. Тийм учраас энийг энэ геологийн алба байгуулсан. За тах уу. Асуу хариулт хэлснэ дараах уу. За. За оюутны сайд. За Батөмөр гүшүүний асуултанд хариулъя. За тантай бол санал нэг байгаа. Ер нь бол төвлөрсөн төлөвлөгөөд эдийн засгийг задлна гэд 1992 оноос хойш бид үндсэндээ бүх хилцгийг, газрыг өмнө нь явж ирсэн уламжлалт системийг одоо хит задлах ийм бодлого явуулсан байна. Үүнтэй холбоотойгоор төрийн чиг үүргийг гүйцэтгэжсэн жишээлбэл нэг алба өнөөдрийн байдлаар 7-оос 9 ийм алба болж хуваагдсан байна. Хүний оронтой асар ихээр нэмэгдсэн. Гэхдээ ажлын уялдаа, үр дүн төдийлөн сайн байгаагүй ийм асуудал болсон байна. 1992 оноос хойш Монгол улсын их хурл, Монгол улсын засгийн газар хамтдаа 517 бодлогын салангат баримтчгийг батлаж өнөөдрийн түвшинд одоо мөрдөж байгаа. Тэгээд Батөмөр гишүүн, Бямцогт гишүүн бас зарим гишүүдийн санаачлан байнг ярьдаг энэ асуудал засгийн газар бас дүгнэлт гэж Монгол улсын ерхий сайд захирамж гаргаж 30 жилийн бүхэлд нь дүгнэх, 30 жилийн бүхэлд нь төсөөлөх урт хугацааны ийм одоо хөгжлийн бодлого буюу баримтчгийг 8 сарын хугацаанд боловсруулад сая 3 дахьын засгийн газрын хуралдаанаар Монгол улсын их хурлд өргөн барихаар болсон. Одоо ингээд улсын их хурлын гишүүдийн гар дээр тараагдна. Энэ дээр бүтцийн одоо томоохон реформ гэж хэлж болох үз үндсэндээ төрийн одоо жишээлбэл нэгж байгууллагуудын давхцлыг тодорхойлсон байна. Сайн цэцэг гэдэг хэсэг дээр баялагтай холбоотой асуудал дээр орлогын тэгш бус байдал үүссэн асуудалд дүгнэлт бас гаргаж үүн дээр амьдралын чанар ба дундаж давхар гэдэг хэсэг дээр яаж иргэдэд баялагийн одоо хүртээмж тэгш хүртээмжтэй байх уу, яаж энэ нь боловсрал орон сууц жижиг дунд бизнесийг хөгжүүлэх замун эрүүл мэндийн үйлчлэгэнд илүү одоо иргэд рүү
одоо таатай хүссэн байх уу гэдэг энэ бодлогын баримтчгүүд дээр нилээдгүй одоо гол тусгагдсан гэж үзэж бас болох юм аа. Үүний нэг нь бол энэ геологийн алба байгаа. Анх геологийн албал бүр 1924 онд Баялгийг бадруулах хэлтс гэдэг нэртэй байгуулагдж исэн юм түүхийг сурулж байна. За ингээд геологийн алба гэж явжгаад сүүл задарсан. Тэгээ энэ бүх зүйлүүдийг ингээд нэгтгэж байгаа юм нэг алхам бол болж байгаа. За ихэнх одоо жишээлбэл бүтцэдтэй холбоотой асуудлуудыг бол урт хугацааны энэ 20-50 гээд бодлогын баримт бичиг хилцэгдсэний дараа хийгдэхээр томьёологдож байгаа. Таны өргөн барьж байгаа жишээлбэл одоо хөгжлийн бодлого төлөвлөлтийн яамтай байх уу? А үүнийг шатар сай толгойлох уугүй юу гэж яригдж байгаа зүйл ч гэсэн энэ донд ороод явж байгаа. Ер нь бол бид нар хөгжлийн бодлого төлөвлөлтөө цэгцтэй байж сая Монгол Улсын үндсэн хуулийн өөрчлөлтөн дээр хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна. Урт хугацааны хөгжлийн бодлого төлөвлөлтийн дагуу төлөвлөн гэдэг энэ үзэл баримтлаар бол явахаар цогц бодлогын баримтчгөл өргөн барьж байгаа маа. Тэр үеэр бол илүү их юм яригдах боломжтой байх гэж бодож байна. Ингээ мэрэгжлийн хүмүүс илүү бас нэвэл тайлбарыг өгөө явчих зүйтэй баха гэж бодож байна. Баярлалаа. За ажлын хэсэг уулуурхаа хүнд үлдэр яамны геолог уулуурхаа бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дараа мөнгө төр гэж өөрчлөсөн байгаа юм. Та нэмж ариулт өгөх үү? За 80 хэддүгээр микрофон байна? 84-р микрофон. За та бүхний өрөө мэндийг хүргэе. Уулуурхаа хүнд үлдэр яам мөнгө төр Батмөрөг шин асуултанд ариуллаа. Юу нөмнөх нэг юмд бол геологийн албал байсан. Үндсэндээ улсын хэмжээнд нэгсэн төлөвлөлтийн өрөөнд улсын хэмжээнд бүх нэгдсэн геологийн судалгааны ажлыг гүйцэтгэдэг ийм чиглэлтэй байгуулгыг хэлж чад. Нийгмийн өршөлтөд холбоотойгоор хэд өнөх хэрэг татан богдсон байгаа. За өнөөдрийн үед бол үндсний геологийн алба байгуулагдсанаар бол улсын хэмжээнд байгаа. За геологи уулуурхаа орд газруудынхаа одоо судалгаа хийх нөөцийг бэлтгэх үргэлжлүүлээд одоо уулуурхаан салбарынхаа одоо нэгдсэн төлөвлөлтөөр орд газрыг ашиглах энэ одоо суур бүрдүүлэх үүднээс геологийн албаа үндсэн чиглэлд үйл ажиллагаа болон нэмэлтээр одоо хот төлөвлөлтийн суур геологийн суур судлаа болон дэд түвшний инженер геологийн бүхэл судалгааны улсын хэмжээний бүхэл судалгааны ажлуудыг гүйцэтгэх юм чиглэлээр бол ажиллана. Энэ тогтолцоо үйл ажиллагаа бол алдагдсан бид өнөөдөр бол одоо салан байдлаар гэдэг нь чанаргүй тэгээд одоо хууль тогтоомж одноогийн хууль тогтоомж өрөөнд бол ерөнхийдөө судалгааны ажлууд нь өөр ийм салангад байдлаар үйл ажиллагаа явуулсанаар бол судлааны ажлын үр дүн чанар зохион байгуулалт бол бүх шатандаа унчаад байгаа. Энэ болгоны үзэсгэлэнүүднээс бол үндсний гол албайг бол байгуулж байгаа маа. За. За Батмөрөг шүү. Тодорхой 1 минут. За ингээд энэ алба байгуулахын зүйтэй энийг одоо дэмжиж байгаа маа. Хамгийн гол нь энэ алба байгуулагдсанаар Монгол улсын энэ баялагын менежмент гэдэг юм бол их зөв зөвхөд явах хэрэгтэй байгаа маа. Бид бол ингээд өнгөрсөн 30 жилийн хугацаанд энэ газар шоргоноос олборсон одоо баялагийг өнөөдрийн хөгжилтэй харьцуулахаар бол үнэхээр үгэж мотоо байна. Монголын ард түмний одоо эзэмшилт байдгийг энэ баялаг ард түмнийхээ одоо сайн сайхны төлөө өгөөж өгөөг. Тийм учраас энэ одоо алба байгуулагдаж цаашаага одоо сайн ажиллах байхаа гэсэн энэ зүйлийг хэлчихэж байгаа. Залсын хараа 2055 гээд 50 гээд одоо баримт байгаа. Боловсрогдсон за энийг үзсэн бас нэлээд их хөгжлийн асуудлуудыг тосгож ингэж хийжсэн байлаа. Хөгжлийнхаа бодлого төлөвлөлтийн хуультай хамт ингээд цаашаа хэрэгжээ явах байхаа. Энэ хамгийн гол нь бол Монгол улсын энэ хөгжлийн бодлого, хөгжлийн загварын асуудлыг л одоо бид зөв тодорхойлох ёстой юм байна. За үг хэлчлээ. За гарамж өгшөө.